Yeah. Why? Балтгийн болгоро болтран болт эрдэн бол тусан болч эс уртаас мэн халт толт бүгсэн дөхөх толт толт хүнээс ил хонг хонг хай хүзүүнд ууруулны толт толт шишэн өгдөнөө шүр шүр та нар хатан гарах дуртай юм бэ те тэгвэл авир авир ганц надаас гутж үздээ хаяа амар амар үнхэр шаасангүй гихтэ амар амар зэрэглэлгүй намаг мэрэглэх хүнгүй цэлн нэмэгдхийн хэрээр би хонг хэрэг 6 тит бол мөнгө биш цифр би унтаа зэрх мүчэс босдод нь ол болтый бибер газар доор ямар айн дээр хүүтэн намаг сонсож байгаа чи мэдэж байна номер 2 бүтэн мөнгө бол усад тэгчүү томлолтоо орчээчүү анилтоо дэлжээ хөр хитээ тэрч урам ганц суглаад үлдсэн дэн зүгээр саач ганц шиг эндрэ үүрэх нь миний саач мөнгө үрхэн олхоос эцүү мөнх эндрэ хэмшиг угасаа ирсүү ганц суглаад үлдсэн дэн зүгээр саач ганц шиг эндрэ үүрэх нь миний саач мөнгө үрхэн олхоос эцүү мөнх эндрэ хэмшиг угасаа ирсүү хөгжил бүрээ орон биш хүмүн хөгжим бүгчм занд нь хөгцөн судал зилхэх замаангүй тоглогч би зөвхөн итгэн нөөртөө 7 нотын чимээ үеэлүүд мэн төрсөр төрөлтөө шаасан шиг шах хүн бол эртхэн үхээ дахиад төрөлтөө ирлэн нэгогоо намайг ширтэх нүд бүрийн бол гэрлэн тоолоо минь үрдэг бусдын чихэнд би сэрлэн соёлын үрээ дивсэн 15-ны саарн тэнгэрт мандах шат бүрээ тэрлэн тэрлэн дэвтэр баала тэрлэн сикетний гэр төрсөн болохоор алга дутуугийн синдром уухийн замбуу тв наран дулж эхлэхэд эстүүд улсын филермон ашка толн баргал тэлэрмөө төгрөг тарчил би инээч хөгжим тоглол саксон сүлийг барьцлаан шимэн магазинда үсэг бүрийг гүрч тавихд яруу найр чуулаан төрмөл цэцгийг дивслэх гэж оролцсон тамил цэцэг хууч чуулаан цомрлогт минь дуулж хурдаан дайрсан бол санаа зовлгүй ойл болсон цагаасаа зов ширингийн хөл надад галз үгүй вакцин хэрэггүй эмчээ цоо ирүүл пизда биш гэдгээ мэднэ мэдгүй ганц суглаад үлдсэн дэн зүгээр саач ганц шиг эндрэ үүрэх нь миний саач мөнгө үрхэн олхоос эцүү мөнх эндрэ хэмшиг угасаа ирсүү ганц суглаад үлдсэн дэн зүгээр саач ганц шиг эндрэ үүрэх нь миний саач мөнгө үрхэн олхоос эцүү мөнх эндрэ хэмшиг угасаа ирсүү хэдэл өгөх юм шүү.